Баянхангарын Жинс цум улсын нислэл Улаанбаатараас баруун тишээ 650 км-ийн зайд зүүнээс Үлзийт, Богод, Баянгов, Баянцаган, Баацаган, Баянгово сумдуудтай хиллэж аймагтаа тав дор хэмжээний 531.2 хавтгай дөрвөлжин км газар нутгийг эзлэн оршиж байна. 360 үйлчтэй нарийн харийн нуруу, тунгалаг цэнхэр төвийн гол, төвх томогт бодхош баруун зүүн хонгорын тал, хавцгаан ам холбоолж адгийн цагаан нур, хөнөг, хар ус, бэлгийн хоол, уул усны тэргүүн, их богд уул. Хүм малын жаргалын орон гэлтэй уул тал хосолж, ус ургамлан жигдэрсэн уудам тэнүүн энэ нутаг Жинс цумын ажилсаг, авьяаслаг ард түмний 100-101 дамнан аж төрж ирсэн өлгийн нутаг билээ. Арван өртөө газраас асарлаж, цэнхэрлэж харагдах бодон хадган нөмрөхтэй боёнд буурал богд уул минь. Манан дундан дүнхийх манхан цэнхэр богд уул минь. Энэ л нутагт төрж өссөн хэн бүхний зүудэнд уяатай, зүрхэнд холбоотой бурхан уул билээ. 90 галвын настай энэ цэнхэр уул холын холоос бараатай хос энэ уляасыг бидний өвөг дээдэс хэдэн үедэн төшин амьдарч шүтэн дээдэж ирсэн нь лавтай. Буурал түүхийн гэрж болсон энэ улаансны сэржигнэх навчис уул усны шивнэг сонсон тайлж чаддагсан бол энэ л нутагт болж өнгөрсөн олон зууны түүхийг мэдж болгосон. Он цагийн хөх салих юу шивнэн бэ? Эртний их түүхийн мөрөл ба бүлээндөрлж дашхаа нарийн хар гүний нөрөний хад зохионд хадгалагдан үлджээ. Нийтийн тооллын өмнөх 5000 жилийн тэртээ энэ нутагт амьдарч байсан эртний хүмүүс хадан дээр хадаар сийлж үлдээсэн 900-ны түүх Илэр Балрын чулуу нам энэ байна. Ан амтан, арал тайтэрэг, анчин, дайчин, эвшээлгсэн нум, эсгэрхээр зэгсэн сум, мэн эртний түүхийн нэгэн хором энэ хаднаа мөнхөрчээ. Зинхэр уул зэлгэр тал хосолсон өгөөж баян энэ нутаг ургамал ан амтан байгалийн баялгаар арвин нутаг юм аа. Бүрэн эрх тусын маань төв талбай дах Схватар, Чой Балсангийн бунхан, Сүхт анчны хөшөөний суурийг тус сумын уушгийн хадны улаан боржингоор уралж байсан түүхтэй. Түүх сүхөөс Жинс сумын одоогийн нутаг дэвсгэр нь 800-ны тэртегээс их Монгол улсын гал голомт халах түмний бүрэлдэхүүнд 1727 оноос Төмөнхөн сайнын хан аймгийн Ламингийн шавын харьяанд багтаж иржээ. Ардын хувьсгал мөнцний дараагаар 1924 оноос тус шавыг Цэцэрлэг Мандал аймгийн Баянзүрх уулын хошуу болгон 14 сумтайгаар шинчлэн зохион байгуулахад энэ нутагт Сартах сум, Гүн нарийн сум болон Тарайд сумууд буурай засч суурай тавьсан түүхтэй. Тэр цагаас хойш идүүгээ 90 жил болжээ. 1925 онд эдгээр дөрвөн сум нийлж Нарийн Хар сум болон Дөвхөн сум бөгөөд 1932 онд тус сумын нэрийг Нарийн Харын нуруунд дах Жинс дуулаар нэрлэх болсон нь одоогийн Жинс сум хэмээн төмөн цоллогдож түүхэнд тэмдэглэгдэх болсон байна.
Сумын анхны дарга нарын нэг байжээ. Хэдэн оноос хэдэн онтаа сумын дарга байв? Манай сумыч одоо хэдэн оноос джинс сум гэж аль газрын аль уулын нэрээр джинс дуул сум гэж нэрлэдэг бас юм бэ? Сар гэж байна шүү. Энэ сарын сум. Сарын сум. За. Энэ сарын сум. Энэ манай сумны хамгийн анх нэг юм. Тэйша тарит сум гэж басна. Нарийн хар сум гэж басна. Нарийн хар гэдэг юм. Тэгээд энэ нарийн харчаатай шин шинийн джинс байгаа. Миний сумын дарга байсан 21-22 он байсан. Монголын. Аа, Монголын. Монголын хараа. Джинс сумын үеийн даргаар гээ гинхэн дөрж, дээ гинхэн жамц, бээ цэрин дулам, ил цагаан дулгар, жээ палам дөрж, дээ иш дөрж, оо цивэн дөрж, ис нэргүй, цэ баху, ис жамцан, чэ сангдаш, бээ балчин, бээ сангас, бээ жигжицрүн, ёо цэрин дулам, гээ давг дөрж, дээ дөрвэн чулун, ил алтан хуйг, гээ нямху, бээ баттогоо, бээ мягмар сүрэн, Ис тэгш баяр болон бэ жаргал сайхан нар ажиллаж, сум орны хөгжлийн тухайн шатны зорилтыг шийдвэрлэхэд хүч авьяасан дайчлан ажиллаж иржээ. Дөрвөн чулуун дарга гэж байлаа, сүрэн жив дарга гэж байлаа, эднер шатаа дарга нь ажилласан байж та. Тэгээл жигшил сүрэн дарга, жагурал дарга, сангас дарга байна. Жинс сум 560 айлрах 2076 хүн амтай сум билээ. Энэ сумынхан говь тал хээр хоцолсон үзэсгэлэн сайхан нутаг их богд уул баруун зүүн хонгорын тал зүүн түн голорон бахархаж ирсэн азай буурлууд нутгийн гал олонтыг сахиж ажиллаж амьдарч буй ард иргэд эх орныхон өнцөг болон бүрт болон гадаад оронд амьдарч байгаа уугуул иргэд сурч боловсрч байгаа оюун лүб залуус төрөлх нутгийн нутагт минь ажиллаж амьдарч байсан Ахан дүүс та бүхэндээ джинс сум өвсөн байгуулагдсаны түүхт 90 жилийн говийн бүсийн хурд 14 ардын хувьсгалын 93 жилийн он баяр наадмын мэндийг үргэж та бүхэнд эрүүлэнг сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Ингээд джинс нутгийн ажилсаг хичээнгүй зон олны минь мэлми тунгалга өлми батар шуултгаа. Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага болох иргэдийн төлөөлөгчдийн хурал нь нутаг дэвсгэрийнхэн эдийн засаг, нийгмийн хөгжлийн чиглэлийг тодорхойлсон шийдвэр гаргаж, түүнийхэн хэрэгжилтэнд хяналт тавих чиг үүрэг бүхий иргэдийн төлөөллийн байгууллага юм аа. За тэгэхээр өнөөдрийн өдрийн мэдээ. Өнөөдрийн төлөөлөгчдөө бол одоо 85% таа очирсан өнөөдрийн хурлаар эхлүүлж байна. За өнөөдрийн хурлаанаар 2014 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд өөрчлөлт оруулах Джинс сумын малчид өгөөж баян нутаг бэлчээрээ түшиглэж, байгаль цаг агаарын бэрхшээлийг нүр шаргуу хөдөлмөрөөрөө давн туулж, буянт мал сүргээн өсгөн арвжуулж ирлээ. 2014 оны тооллогын дүнгээр джинс сумын мал сүрэг 143,420 толгойд хүрсэн нь сумын түүхэнд гарч буй дээд амжилт билээ. Сүүлийн 3 жилд мал эрүүлжүүлэх, үйлдвэр ухсааг сайжруулах ажилд Ахиц гарч, яман сүргийн ноолорын чанар сайжруулах зорилгоор залаа джинстийн цагаан, бөмбөгрийн үлзит холын улаан ухан, хонин сүргийн махны гарцыг нэмэгдүүлэхээр бага өнгөн хуц авч үржилд ашиглаж эхлээд байгаа билээ. Джинс сумын тэмээчид ламингигэний улаан, дөхөн тунгалгын хос зогдортой буурыг үржилд ашигласнаар тэмээн сүргийн ашиг шим нэмэгдэж, малчтын урлагад сайнаар нөлөөлж байна. Джинс сум нь уй уйн удамт малчтаараа алдартай нутаг билээ. Тус сумаас улсын сайн малчин Жээ, Даштам, Жээ Долгор, Дээ Чимэд, Дээ Дулан болон Гэбор, улсын авраг тэмээчин Бэ Даваасүрэн, Ис Даштундаг, Адуучин Ис Доржиним, авраг туурчин Дээ Дэмбэ, Бэ Очирхүү, улсын сайн малчин Жээ Баатарсүх, аймаг сумын удаа дараагийн авраг малчин Ёо Азар, Бэ Сономиш, Иш Батаа, Цээ Сүрэн, Бэ Сангисэрэ, Мянгат малчин иш пүрв болон дээ пүрв, тэ мягмар, өө цивэн бад, бэ сэр дамб, дээ гал бадрах нар хөдөлмөрч малч ажиллагаагаараа малчин түмнээн манлайлж ирсэн билээ. Яар эхлээр би 1943 онд төрсөн. Тэрнээс хойш
мал тууж энэ сумда 20 жил мал туулаа. 84 онд аймгийн аварга хийсэн. 85 онд улс аварга хийсэн. Ингэж мал тууж махыг удаа за жил гэрн дундчаар болвь. За нэг 200-аас 300 хонь хэмнэлтэд ирдэг байсан. Хамгийн дээд нь 300 хүрчээсэн. Ингэж яваад нийгмийн энэ сумынхаа 90 жилийн үед бас багтсан хөдөлмөрөөр оролцсон хийлээ. Одоо ингээд 90 жилийн хийх гэж байгаа энэ хамт олондоо нийт олон төмөндөө ирүүлэн аасаа жаргал ажлын өндөр амжилтыг хүсэх байна. Манай ах чинь одоо сумаас хгуулаад сум аймаг улсын энэ цол аваад тэгэл ингээд явж итэл тэгэл зах зээл болвол яасан. Манайхан бол одоо нэг 15 12 хооронд нэг олон болоо нэг цөөхөн болоо нэг тим хэмжээний атуучд байдаг байсан. Тэгээд манай атуучд бол одоо аймгийн аварга хүмүүс ч олон бие сум аварга бол зөндөө байдаг. За улсын аваргачл байлаа. Тэгээд одоо бүгд одоо сайхан амжилт гаргаж ингэж одоо сайхан молж ийсэн бүгд хүмүүстээ одоо ер үлийн газ жаргалыг хүсэн ирээё. За тэгээ би 44 жил малж засаг дээд ажил хийж явсны намайг үн хэлж энэ жил одоо тэгээд улсын саймлцнаа шагналаа. Би энэ жил 90 жилийнхэн ойн ойд ажил хөдөлмөрийн жилд амжилтаар хүртлээл гэж өөрийгөө бодож байна. За ингээд би нутгийнхаа ард түмэнд их баярлж явдаг. Би мал маллаад 40 хэдэн жил мал маллаад тэгээ мал маллаад идэв хөрөхтэй энэ жилиг шиг би баярлж баярлан ч гэж бодож явсан юм ирж явсан баярсан даа хүрсэн дэх баяртай байна. Тэгээд одоо 90 жилдээ сум аймаг нутгийн Уул ард түмэн та бүгдээ баярын мэнд хүргье. За тэгээд би энэ нутгийн залуу малчдаа миний арыг дагаж олон сайхан залуу малч төрүүлэхийг төрхийг гүсэн ирэж байна даахан. Тэгээд олон залуу малч төрөх баах төрнж гэж бодож унаахан. Тэгээд манай утанд хоёр хэрэг утаг гарч авар улсын хурлын дараа инк бол төшөнтэй уулзууд ийж над мөнгөн бөөл хэвс мөнгөе гардуулж өгсөнд хуучин зис сумын бүх ард түмэн ажлын өндөр амжилт хүсэн ирээж ад жаргал эрүүлэн бүхнийг хүсэн ирээж юусаас 9 цагаан гүтэн сэтгэлэн бүтж байгаа миний монголын ард түмэн гэж 1957 оноос бодин дэмжид төвлөн суурьсан тэр цагаас жин сумын төв өргөжинтэлж эдүүгээ орон нутгийн төр захиргааны байгууллага Дэ сосор бармын нэрмжит эрдмийн өргөө 9 жилийн дунд сургал 10 ортой хүмүүнлэг эмийн сан 90 хүүхдийн ирээдүй цэцэрлэг соёл спортын ордон холбооны салбар болон хаан банкны салбар шатхуун түгээгүүр худалдаа үйлчилгээ эрхэлсэн аж ахуйн нэгжүүд үйл ажиллагааг явуулж буй томоохон суурин болсон байна. 2007 онд сумын төв захиргаан дамжуулах 35 кВт-ийн агаар шугамд холбогдсон байнгын захиргаан эрчим хүчтэй болсон бөгөөд 2009 оноос шилэн кабелийн шугам тавигдж интернэтэд холбогдсон билээ. Дөнгөжлөн SkyTel, Unitel үүрэн телефоны сүлжээтэй. Сумын төвд Skin цех, талх нарийн боовны цех, ойдлын цех, хэвлэлийн цех, барилга материалын цех зэрэг жижиг дунд үйлдвэрлэл явагдаж байна. 2013 онд Иргэдийн танхим спортын ордон 2-5 дугаар багийн төв, халуун ус, ахын үйлчилгээ, стадион зэрэг барилга байгууламж баригдаж ард иргэдтэй амжилттай үйлчилсээр байгаа билээ. Сумдундын сургууль 1940 онд анх 3 гэртэй 2 багштай байгуулагдаж байсан бол тэр цагаас хойш 70 жилийн хугацаанд тус сургууль нийтдээ 3000 гаруй хүнд анхан шатны болон дунд шатны боловсролыг олгоод байгаа билээ. Ой гэхэд нэг 30 гаруй хүүхэд анхны пианер байгаа юм хүн би. 30 хэдэн хүүхэд байсан шүү. Одоо ч бүх юм ч бидний сайхан юм даа. Тэгэхээр чинь 2 хүүхдийн дунд, 3 хүүхдийн дунд ачуур мачуур байранд байх тийм хэцүү байсан. Тэр үед сурч ирсэн ангич хүүхдүүдээс одоо яаж ирсэн? Одоо тэгээд зайлгүй нэг 2 муу чахамцал байсан шүү. Тэгээд би тэр Ашигт явахаараа дуусах гэж бодоод байна. Хөл явж чадахгүй шиг байна. Оо хөл.
Тэгээд юу нэрхтэйгээс нь мэдхгүй их юмхтэй хоёр юм бол байдгий шүү. Тус сургууль төрөлх сургуультан багш эрхлэгч захирлаар 38 жил тасралтгүй ажиллаж 2000 илүү шав төрүүлсэн Ахмад Сургын хүмүүжүүлэгч Бэ Сосор Бармын нэрэмжит болсон юм. Сумын сургуульд олон жил багшилж, сумын иргэдийн залуу, дунд үеийг эрдмийн шимээр тэтгсэн Ахмад багш Ч. Авермит, Д. Төдөв, Н. Банд болон Г. Сангидорж, П. Того, Г. Далай нарыг сум байгуулагдсаны төвхтөн энэ өдөр бахархаж дурсаж байна. Шинэ сумынхаа сургуульд багшиж байсан. За намааг бодвол манай банд өртүүд багш хоёр бол шинэ сумд олон жил баг ангийн багш хийсэн. За тэгэл энэ шав нэр бол маш олон доо. Би 1967 онд анхаа багш төгсчихсэн. Төгсчээд ёсвол төр төс сургуультай багш ажиллаж байсаар бат. Одоо өдөө хүртэл ажиллаж байна. Амьдэрч байна. Тэгээд манай сургууль 1940 онд байгуулагдсан сургууль. 40 оноос хойш намайг одоо анх ирэхэд соо багш цахил авир үзэгч гээд одоо бүгдээр байсан. Би бол 1968 онд энэ дараагаар төгсөж ирсэн. Тэрнээс хойш тасралтгүй ерөөсөө ийш тийшгээ шилжээгүй. Энэ сумд нийтдээ 36 жил тасралтгүй багшилсан. Энэ хугацаанд бага ангийнч нэг 4-5 жил даалаа, тэгэл дунд ангийн багш, манай багийн хичээлийн эрхлэгч, нэг тиймэрхүү ажлууд хийсээр бол нийт сүүлдээ Монгол хэл уран зохиолын багшийгээд Гавьяаны хамралтанд гарсан да. Бид нэрийг анх эхлээл төгсөөл ирдсэн байхад биднэрт толгой төшөг бол биднээсийг жинхэнэ ажилд гаргасан хүн бол соо багш, авир үлдөх хоёр байла. Энэ хоёрын хүчинтэл бид нэр зэрэгтэй багшилж Ахмад багш гэдэг алдар нэр зөөж тэгэл төр засаг боловсрол системийнхээ байгууллагын шагналуудыг гүртэж одоо нэг давхарцсан тоогоор үзэх юм бол минийх нэг 5000 орчим шат байна. Жинс сумын сургуулиас Эрдэмтэн доктор П. Сангочор, Ил Жамц, Ис Даш Цэвэл, Иш Паламдорж, Аал Үгдэг Сүрэг нар Эрдмийн гараган эхэлсэн түүхтэй. Ахмад багш сурган хүмүүжүүлэгч Аав Сосор Бармынхан үйл хэргийг нь нэр төртөө залгамжилж яваа бас Пушкиний нэрэмжит шагналт доктор профессор Ис Эрдэнэ Мамын яриаг сонсъё. За миний өсөлтөрсөн Онгон утаг Баян Хонгорын аймгийн Жинс сумын нийт ард иргэдтэй сум байгуулагдсны 90 жилийн өмнө халуун мэдээг өргөн дэвшүүлье. Би Жинс сумд өсч төрснөөрөө багтаж явдаг. 1971 онд нутгаасаа гарсан хэдийч байнга нутгатайгаа холбоотой сумынхаа Улаанбаатар дахь нутгийн зөвлөлийн үйл ажиллагаанд өдөртөө оролцож ингэснээр би өргөлж Жинс түмэнтэйгөө ойр байдаг гэж өөрийгөө бодож явдаг. Энэ ойн 90 жилийнхээ ойд бол би 2013 онд их өндөр амжилт гаргаж сумынхаа ойг өндөр амжилтаар авчлаа гэж бодож байгаа. Ягтвэл ажва шагнал урамсуул ахгүй Баян Хонгор аймгийн Жинс сумын харьяат гэж өөрийгөө бүрдүүлж цолцолж явдаг. Өнгөрсөн онд бол би Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний зарилгаар найрамдлын одон хүртлээ. Элбэгдөрлийн ерөнхийлөгч Хан зарилгаар Өдрийн говийн улаан тухай одон хүртлээ. Оросын холбооны улсын Новосибирскийн багшийн сургуулийн хүнд профессор цол хүртлээ. Нэг жилд ийм гурван том цол шагнал авахд бол манай Онгон нутгийн минь дотор агаар ус тийм ээ. Онгон нутгийн минь ард түмний сэтгэл орсон гэж бодож байна. Энэ нутгийн ирээдүйн иргэдийг хүмүүжүүлдэг сумын цэцэрлэг нэгэлжэндэн 90 хүүхэд хүлээн авах боломжтой юм. 1969 онд Улаанбаатар хотод цэцэрлэгийн багшийн сургуулийг төгсөж ирсэн. Тэгээд өөрийнхөө өсөлт төрсөн Жинс сумд анхны сургуулийн өмнөх боловсролын байгууллаг цэцэрлэг гэдгийг бол анх үүсгэн байгуулж анхны мэрэгжлийн багшаар бол томилогдож иржээсэн. Тэгээд цэцэрлэгийн багшийн үүрэг бол маш их. Одоо эцэгчүүдийг нийгмийн тустай хөдөлмөрт өргөн оролцуулах,
бага насны хүүхдийг өрүүлж ирэг өсгөх, зохистой сайхан хоолоор хооллох, сургууль бэлтгэх, сургах гэд олон талын өндөр тийм хариуцлагатай ажил л да. Тэгээд би энэ энд ерөөсөө л би насаараа энэ сургуулийн өрмөс болсон байгууллагад бол насаараа ажилласан. Өөр ямар ч ажил төрөл энэ тэнд өөр сум момд бол ажиллаж байгаагүй. Ерөөсөө энэ ажилтайгаар ингээд энэ захан залуу насыг үтсэн ийм хүн байгаа юм. Тэгээд миний одоо өсгөж боожулсан олон сайхан шавнер би ингээд одоо тооцоо судалгаа гаргаад үзэхэд надад нэг 9800 гаруй хүүхдийг би одоо өөр хангараар дамжуулж өсгөж сургууль үүсгэсэн байдгийм. Тэгээд одоо манай цэцэрлэг бол 90 ортой орчин үеийн сайхан хоёр давхар орон байшин барилгаар хангагдсан сайхан одоо цэцэрлэг 1990 онд бол ашиглалтанд орсон тийм сайхан цэцэрлэг байгаа. Манай цэцэрлэг 1969 онд үүсгэн байгуулагдсан. Анхны үлэг 25 хүүхдэдтэй 3 багш ажилтнтайгаар үйл ажиллагаагаа эхэлсэн байдаг. Өнөөдөр манай цэцэрлэг нь хүүхдийн сурч хөгжих аятаатай орчинд чанартай боловсрал эзэмшүүлнэ гэсэн эрхэм зорилготойгоор үндсэн болон хувилар сургалтын 4 бүлэгтэйгээр тойргийн 200 гаруй хүүхдэд сургуулийн өмнөх боловсрал олгох үйл ажиллагаагаа явуулж 15 багш ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Сумын хүний хэмжийн салбар нь хөдөөгийн өргөн уудам нутагт ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалах үүргээр нэр төртөө биелүүлж ирлээ. Манай эрүүл мэндийн төв нь 1935 онд анх Бодинголд байгуулагдж байсан. Түүнээс хойш 70 гаруй жил өнөөдрийн хүртэл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүн ардтай хүргэж байна. 2013 оны байдлаар манай эрүүл мэндийн төв маань 9 ортойгоор 29 ажилчтайгаар эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүн ардтай хүргэж байна. Энэ оны байдлаар 4500 гаруй үзлэг хийгдснээс өрсөн сэргийлэх үзлэг 46%, өвчний учир амбулаторор 11% үзүүлээд байна. Сумын соёлын төв спортын төв нь 9 ажиллагстай бөгөөд соёлын төв барилгаас гадна шинээр баригдсан спортын танхим, орон нутаг судлах музей, номын сангийн байранд урлаг спортын олон төрлийн ажил үйлчилгээг явуулж байна. Тус сумаас нэрд хуурч Борин Цэдэн, Янжумагийн Балжир, Сангийн Того, Хөгжмийн багш Санг Дөржин Гончиг Дөрж, кино механикч Галсангийн Вандан, найруулагч жүжигчин Баахүүгийн Ганчмиг, нэрд дуучин Бадарчин Дөрж Сүрэн, Уртын дуучин Хүүхнэ, Хөгжимчин Жаахүүгийн Лувсан Дөрж, Жагаагийн Цэнгэл, Айцхогч Бунцаг Данзангийн Бунжаргал, Дуучин Эрдэн Очрын Анхирдэн, Бадчаргалын Инхбат, Ардын Авиастан Дуучин Мөнхтого, Бүжигдэглэч Ис Тогоо Мөнх нарын авиастнууд төрөн гарсан юм. Oh, God.
Нийслэл хотод суудаг нутгийн иргэд сэтгэл санаа ажил үйлсээрэн сумарнтойгон ямагт холбоотой явдаг юм. Улаанбаатар хотод суугаа Баяанөр аймгийн Жинс цүмийн нутгийн зөвлөлийн хүмүүс төвхт 90 жилийн хооронд тэмдэглэж байгаа Жинс цүмийн суугаа нутгийн ардэр гэдэг 90 жилийн хооронд байрыг өгөөя. Адын Жинс цүмийн нутгийн зөвлөлийн ажил 8 жил хийж байна. Энэ хугацаанд сумарнтойгон суугаа ардэр гэдэг нь хэн өдрөл хөлтэй хамтран ажилтгийг ажилтан тодорхой байгаад тусалд Улаанбаатар хотод суугаа настан буудлуудаа цагаан сараар зохион байгуулж зорлолтыг нийлгэдэг. Өнгөрсөн хугацаанд манай нутгийн зөвлөлийнхөө нийлээд жилийн өмнө нутгтан Тэмээний баяр гэж баяр зохион байгуулсан нутгийн зоон маш их талбартай үйлж авсан. Ингээд цаашд нь Тэгэхээр болон Улаанбаатар хотын нэг иргэдтэй ерөнхийлөг сайн сайхан гэсэн юм яа. Энэ суманд төрж эх орон ард түмнийхэн төлөө мэдлэг чадвар, хүч хөдөлмөрөөр зориулсан төр түмэндээ үнэлэгдсэн нэрд дипломатч Ил Тав Ис Цэднэндам соёлын гавь цэцгэлтэн сэтгүүлч Дээ Дорж Дулмнараар жинстчүүд бахархдаг юм. Төрсөн нутгын загийн гол боловч төрсөн нутгын хувьсийн баг болж Багш яруу найрагчаас тэмээчин болж амьдралын сорилтыг туулж явсан ардын уран зохиолч тангадын галсан жинстчүүдийн хүндэт хүний нэг билээ. Одоогоос яг 50 жилийн тэртээ 1964 онд Монголын 320 сайхан солцхийн намцгийн эсрэг тэмцсэн гээд их орны энэ тэнд чөлөгдсөн юм аа. Тэгээ миний бие Баяа Хонгор аймгийн
хөдөө аж ахуйн гадрын мэдээлэл очоод тэгсэн аз болоход энэ джинсд гэдэг суманд очихгүй. Джинсд гэж юу гэсэн үг вэ? А хүний дээдхийн ноён гэдэг. Ноёны толгой дээрхийн төрийн тэмдгийн джинс гэдэг. За их сонин нутг төрлөө гэж бодлоо. Говь юм уу гэсэн чинь маш өндөр сайхан сүрлэг хайрхантай. Тэр нь алтай нурууны говийн дунд хамгийн өндөр өрг бол их баг байсан байж үү. Говь юм уу гэсэн чинь төрийн гол хоёр хонгорын талын дунд мэлчилцэнхэн өрсч байдаг тийм дутчлаа. Ингээд ардын хүүхдийг сургадаг багш өснөн болчоод атан тэмээ хариулдаг малчин болно. Дөрвөн хөлтий унааны нуруунд гарлгүй 20 хэдэн жил болсон скетийн хүн малчин болоход хэцүү байсаар гэвч маш хямдхан болсон. Яагаад үхэхээр тэр нутгийн настай хүн болгон намайг хүүгэн гэж бодож Ахмад хүн болгоно намайг дүүгэн гэж асуулж ингээд тэдний ариун гимээр мад мадлах дүртэй болоод их сургуульд өгсөн оны амьдралын их сургууль дүүргэж тэнд байхдаа хэдийгээр хэвлэн ичлэхгүй ч гэсэн зөндөө цохол бүтээлээ тойрвсаа. Давид Жинстед 44 онд төрөөд за тэгэж Жинстед одоо сургууль соёлоор явж угаад тэгээ цааштай боловсрал эзэмшсэн. За манай удам судраа улс бол хана Ламангигийн Шарилэн Тацсангийн хар зайсан хүн байсан гэдэг юм. За энэ талаас нь болохондоо би буддийн шашинд бол бас нэг орсон юу юм зүгээр хүндтгэлтэй ханддаг. За тэгээ далай өгшийг би 91 онд Монголд ирэхээс өмнө далай өгшийн хөргийн гэртийн зураг тавьчихсан байсан. За тэгээ 91 онд ирэхт нь тэгч мэл одоо хуучин цаг ус арай дуусаачгүй гатуу дуцаг байсан. Би энэ зургийн гардуулаад өгчихье гэж бодоод тэгээ зургийн хөөцөлж байгаад гардуулчихсан юм. Аа тэгэхэд одоо энэ тхээлчин байсан Бакула багш бол надад зуучилж тусалж байж тэр далай багштай уулзсан. За тэгээ далай багш төргийн гардуулж гисэн. Аа Бакула багш хөргийн зурж гардуулж гисэн. Энэ явдлаас үүдэл миний ус нэг хөрөг зурх ажлын үүд нэгдсэн. Тэгээ тэрний дараагаар ухаандаа Бакула багшийн байсан хөргийг үүсчихээ тэгээд гадаад ям захиалга өгөөд сайднархан хөргийг зорулсан. А тэрний дараа боловсролын ям захиалга өгөөд хөргийг усруулсан. А тэрний дараа тээврийн ям захиалга өгөөд 3 яамны нэг 80 сайдын хөрөг өгд юм л да миний. За миний хийсэн бүтээлүүд яах вэ гэхээр Оросд байна, Гятад байна, Японд байна, Солонгост байна, Канадад байна. Би нэг юм л нэг эгэлж ирийн л хүн. За миний хийж байгаа бүтээлүүд яах вэ зүгээр будгаар биш. Та цахилгаан төөнөрийн аргаар панер модон дээр хөрг зурж хийдэг арга. Гавьяа тэмч гээд сулбур, гавьяад тамирчин оо насан бурмаа нарын алдартнууд тус сумын ард түмний багархал болж байдаг билээ. Сум морны хөгжүүлэхэд Ахмад үеийн